За сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ би ингээд Minecraft-ыг хэрхэн хэлбэрхэн татах вэ гэдгийг үзүүлье. За ингээд та эхний удаад юу гэсэн Firefox буюу интернет руу орно. За тэгээд яг энэ чинь биднийх циком энэ дээр та энэ сайт руу ороорой. За ингээд түүний дараа нэг ийм юм гарч ирнэ. Энд ингээ Minecraft-ийн маань линк нь байж байна. Хэрвээ таныг орох үед ийм байхгүй бол тань тоглоом гэж харж байгаа. Ийшээ орно. За тоглоом руу ороод. Тоглоом руу орох үед бол энэ бол угаасаа найдвартай байж байна. За түүний дараа та бүхэн дэлгэрэнгүй гэд энэ дээр дараарай. За дэлгэрэнгүй дээр дарсны дараа иймэрхүү гарч ирнэ. Бүр доошлуулад үзэх юм бол энд Minecraft 1.8 гэж татах гэсэн юм байгаа. За та бүхэн татах гэдэг товчон дээр дараад тэрний дараа нэг ийм гарч ирнэ. Энэ цаг үеэр дуусахад та бүхэн мэдэх бах. Файлыг татах гэдэг юм байгаа. Энэ дээр та нар дарна. Дараад тэгэхэд ийм гарч ирнэ. Та бүхэн бол огт дээр дарна шүү. Би бол татцсан учраас татах шаардлага байхгүй. Тэгэхээр би cancel дээр дарна. Та бүхэн бол огт дээр дарна. За татсны дараа тэний download татвар чинь Minecraft ийм юм гарч ирэх болно. За мэдээж та бүхэн нэг install хийгээд install хийсний дараа ийм юм гарч ирнэ. Тэр энийг ч бас муу энийг ингээд бас уншуулад дараа нь таны дэлгэцэн дээр ч өөр автоматар Minecraft гарч ирэх болно. За тэгээд бараг ингээд боллоо. Тэгтээ арай болог байна. За тэгээд та бүхэн энэ ингээд Minecraft-ийн бүх загварууд нэг. Тэгээд тайлын сонгохоо та бол өөрөө шийднэ. Гэхдээ энэ бол хамгийн сүүлийн загвар учраас энэ хамгийн сайн гэсэн. Та бүхэн энийг татах хэрэгтэй. Энийг татахыг зүгье. Тэгээ энэ байхад тэгээд бусад бүгднтэй нь яг адилхан дөө. За тэрний дараа энэ download гэсэн дээр дарангууд 1.8-ыг маш хурдан татах болно. За тэгээд ингээ Minecraft маань гараад ирлээ. За ингээд Minecraft энэ single player байна. Серверээр тоглохыг хүсвэл мэдээж multiplayer. За ингээд та бүхэндээ миний бичлэг таалагдсан бол like and subscribe дараарай. Баярлалаа.